Энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ тендерийн тухай хуулийг авчирсан ярьдаг энэ хууль бол бас сайжирч байгаа. Хүндрэлүүдийг бас тодорхой хэмжээнд шийдэе явж байгаа. За одоо шинжилсэн найруулга дээр өвшөөч олон одоо хүндрэлүүд шийдэгдэх юм байна гэж ингэж ойлгож байна. За өнөөдрийн өргөн барьсан энэ нэмэлт өөрчлөлтээр нэг хоёр асуулт байгаа. Нэгдүгээр гүйцэтгэлийн баталгааг тухайн жил санхүүжүүлж байгаа санхүүжилтийн 3% болгож өөрчилж байгаа юм уу? Гүйцэтгэлийн баталгаа. Энэ бол одоо аж ахуйн нэгжүүдэд маш их тарамттай байсан юм би хөнгөлж байгаа юм байна гэж ингэж бас ойлгож байгаа. Энэ дээр яг тодорхой хариулт бас авчий. Дээрээс нь тэр баталгаа гэж сүүлд одоо нэг 5-10% байсныг 5% болгож байгаа гэж. А энэ дээр бол харин гүйцэтгэсний ард дээр тэр одоо баталгаа 10% байхад бол бас гэмгүй шүү. Сайхан барьдаг, өнгө бүтэн сайхан болдог, төд удалгүй өнөөх нь бас хуурдаг, ундаг. За орон нутгад бол одоо яг энэ баталгааныхын мөнгөөр бас тэрийг нь засуулдаг байдаг юмнууд байгаа гэдэг юм аа. Тэгэхээр эхлээд ажлаа эхлэхэд нь бол тэр 3% болгож яаж байгаа нь бол маш зүү зүүтэй. Энэ бол аж ахуйн нэгжүүдэд их зүүтэй зүйл. За энэ 2-3 санал байгаа. За нэгдүгээр нь зураг төсөвтэй холбоотой асуудал дээр нэлээд хүндрэлүүд байна. За тэр зөвлөх үйлчилгээний асуудал гэж нэг хугацаа маш их ордог нэг зүйл байна. Хоёрдугаарт энэ нэг маягийн зурагтай болж тэрэн дээр гишүүдийн хэлээд байгаа стандарт гэдэг иймийг оруулад ингээ улсын төсвөө санхүүжих хөрөнгүүдэд нэг маягийн зураг руу оруулвал одоо яах юм болоо. Тэгэхгүй бол батлагдах нь мэддэггүй байгаа хөрөнгө оруулалтын дээр өчнөө 100 сая төгрөгийн зураг хийлгэнэ гэдээ явах нь бол хаана хаанаа боломжгүй зүйл байдаг. Улсын төсөв 11 сарын 15, орон нутгийн төсөв 12 сарын 10, сумын төсөв 12 сарын 15 гэ батлагдаад дуусч байгаа. Тэгээ энэ хугацаанд яг тэр тухайн объект орох уугүй юу мэддэхгүй байхад 2-300 сая төгрөгөөр зургийн захиалга өгөж бэлэн болгоно гэдэг чинь бол орон нутгад ямар ч боломжгүй зүйл байдгийн шүү. Тэгээ хин нэгэн хүн за би мөнгө авахгүйгээр зураад өгье гэсэн хүний аманд ороод энэ зургийн үн янз янзын өөр гараад идэг юм аа. Зураг төсөв. Тэгэхээр энэ дээр хуулийн зохицуулалтаа бас яаж хийх вэ? Дараагийн нэг чухал зүйл бол орон нутгад ажлын байр нэмэгдүүлэх хууль зайлшгүй одоо шаардлага байна. Ялангуяа сумдуудад гэх жишээ нь. Одоо яг амдирал дээр харахад нэг 100 сая 60 70 сая төгрөгийн тендерт бол аж ахуй нэгжүүд тэр болгон орхоо болцсоо. А гэтэл орон нутагт бөөнөрөө цуглаад юм хийдэг юм одоо баригаад гэж яригадаад идэг ийм хүмүүс их байдаг. Тэгэхээр энэ хүмүүсээр одоо тэр нэг жижиг засуурыг хийлгээд за тэд нар ингээд 2-3 жил тэр засуураа хийгээд аж ахуй нэгж болоод томроо явах бололцоо байгаад идэг. А гэтэл одоо бол зайлшгүй аж ахуй нэгж орно гэд 50 сая ч байсаа л аж ахуй нэгж 30 сая төгрөгч байсаа аж ахуй нэгж орно гэд тэн дээр нь байн байн тендер зарладаг баргийн компани орж өгдөггүй явж явж нөгөө цүнхний компани ороод эргээд суман дээр байгаа тэр ажилгүй залуучуудаар юм хийж чаддаг тэр залуучуудаар ажиллаа хийлгээд байт юм а. Тэгэхээр заавал аж ахуй нэгж гэдэг зүйлийг энэ ялангуяа энэ засвартай үйлчлэгээтэй холбоотой юм дээр энэ тендерийнхээ хуулийн дээр бас жоохон өөрчлөлт өгчих юм бол орон нутагт олон залуучууд ажлын байраар хангагданаа. Ийм залуучууд их орж ирдэг юм. Угүй би ингэж хийдэг энэ барилгыг барихад би ингэж манай баригаад ингэж ажилласан. Угүй тэгээд тэднэрт ажил өгчих гэхээр болдгоо юм а. Тэгэхээр энэ хуулийнхаа шинжилсэн найруулга дээр энийг бас тусгаж өгөх бололцоо хэр байгаа болоо. Энэ тал дээр юу байгаа болоо. За дараагийнх нь энэ хугацааны асуудал. Одоо ингээд сая сангийн сайд бас танилцуулсан энэ жилийн ажил тендерийн гүйцэтгэл бол маш одоо өндөр хувьтай явж байгаа гэж. Энэ бол одоо маш сайн шахсны үр дүн. Тэр газар нь, зураг нь, бүх зүйлүүдийг нь шахсны үр дүн. Одоо 4 сарын 1 гэхэд тендер бас нилээдгүй зарлагдаад эсэлэгдсэн байна. Тэгэхээр ер нь бол энэ тендерийн хуулийн дээрээ 5 сарын 1 гэхэд бид нэр бүх тендерээ зарлаад дүгнээ дууссан байя. Энээс хойш дахиж тендер зарлахгүй байя гэдэг юм оруулчих юм бол орон нутагч маш хичээн хаана хаанаа л хичээгээд за тэгээ 6-7 сар дүгнэж байгаа тендер бол 7-8 сар дүгнэж байгаа тендер бол өөрөө тэгэл араасаа бөө асуудал дагуулдаг. А 5 сар хүртэл зарлагдаад дүгнэгдээд тэрнээс хойш оролцогч оролцохгүй байгаа бол тэр бол цаашаа явахгүй ажиллаа л гэж ер нь бол механикаар ойлгоход. За болдын цохлон сайд тендер зарласнаар тооцох юм уу гэрээ байгуулснаар тооцох? За тий цаг хугацааны хувьд бол өдрөг шөнтэй би энэ санал нийлж байна. Гэхдээ бид нар огцон энэ рүү шилжүүлэх бас хоёр талтай. Нэг хоёр жилийн шилжилтийн хугацаа бидэнд хэрэгтэй юм байна л. За өнгөрсөн жил одоо шинэ хурал анхны төсөв одоо хоёр төсөв л дөө батлахад бэлтгэл ажлыг маш сайн ангасан. Маш сайн ангасан. Би бүр дахин дахин хэлмээр байгаа. Улсын хурлын гишүүд маань нодлон бол сангийн хамтаа энэ бэлтгэл ажлыг хангах төсвийн эрхлэн захирагч нар, одоо өөрөөр хэлбэл тендер захиалагч нар талд шаардлага тавих төрөл маш сайн ажилласан. Маш сайн ажилласан. Тийм ч учраас бэлтгэл ажлаа одоо сайн хангаад сая 3 сарын 1 гэхэд за одоо ингээд 4 сарын 12 гэхэд тендер зарлах ажлаа 92% гарсан. 92%. Зөвмнөл өдөрт нь 30% орчмол гардаг байсан.
Тэгэхээр энэ төсвийн сахилгаат энэ төсвийн шинжилгээний хүрээнд хийгдэж байгаа ажлууд үр дүнгээ өгч байгаа маа. За энэ маш том алхам. Маш том алхам. За энэ жил энд үр дүн гарах гэсэнгээд үр дүн гардыг юм байна, болд юм байна. Бид бэлгэрээ та сайн анх юм бол одоо тендер зарлах хугацааг наашин тач болд юм байна. За энэ жил энийг харлаа. За тийм учраас одоо за ер нь 3 сарын 1 гэхэд энэ 99 төш ингээд зарлагдчих юм бол за ер нь 5 сарын 1 гэхэд ер нь тендерээ хийх хугацаа байх ёо гэрээ хийх хугацаа байх ёстой гэж шахахвал их боломжтой хугацаа гэж харж байна. Тий. Гэтэ тэрийг бол энэ жил шууд шахаж хийх боломжгүй. Бид ер нь хойтонгийн төсөвдөрөө энэ шинжилгээ хийе гэж одооноос харж байгаа. Боломжтой юм байна энэ хугацаа. 11 сарын 15 гэхэд 11 сарын 16 тендер одоо тендер зарлж болж байгаа шүү дээ. Одоо хуулиараа. Одоо хуулиараа. За тийм учраас 3 сарын 1 гээд ингээд зарлчих болж байна. За энэ жилийн одоо бэлтгэл ажил бол их өндөр байсан. За хойтон бол одоо энэс жил өндөр байх болов уу гэж ингэж бодож байна. Тийм учраас тэр гэрээ хийх хугацааг 5 сарын 1 байж болох уу? Шөөч бас наашаа бас нөөц байна гэж ингэж харж байгаа. Тийм учраас энэ дээр хэдүүлээ одоо 23 оны төсөв хийхдээ маш сайн ярилцъя. Одоо энэ гүйцэтгэлийг өндөр байлгахын тулд төсвийн одоо хөрөнгө оруулалтын нэг төрөг болгоныг одоо үр дүндээ байлгахын тулд төсвийн шинжилгээг одоо хамтдаа хийнэ гэж бодож байна. Баярлалаа. Их сайн санал байна гэж хэлдэг. За цагаан хүү өдөр утгач 1 минут тодруулъя. Тодруулах цаг явсан. Яг хариултаа авчаад байна. За 84 Бацуул. За, эдэр ут гишүүний асуултанд хариулъя. Одоо хуулиар бол батлагдсан төсөв буюу гэрээнийхээ нийт дүнгийн 5% гүйцэтгэлийн баталгаа байршуулж хагаад гэрээ байгуулах эрхтэй болж байгаа аж ахуй нэгж тендер шалгарсан тохиолдолд. Жишээлбэл одоо 2 тэрбум төгрөгийн гэрээ байгуулахад бол 100 сая төгрөгийн баталгаа байршуулж ич гэрээгээ байгуулнаа. За одоо хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол тухайн жил санхүүжилт дүнгийн 3% болгон өөрчлөж байгаа. Хэрвээ одоо 2 тэрбум төгрөгийн төсөв төртөктэй барилгын ажлын маань хэрэгжих хугацаа нь 2 жил байгаад энэ онд санхүүжилт дүн тэрбум төгрөг гэх юм бол 30 сая төгрөгийн гүйцэтгэлийн баталгаа байршуулж гэрээгээ баталгаажуулах ёстой. За энэ дээр бол нэмэлтээр нэг зохицуулт орж ирж байгаа. Дараагийн төсвийн жил рүү шилжиж байгаа тохиолдолд өнгөрсөн онд гаргасан гүйцэтгэлийн баталгаагаа шинчилж гаргах ийм үүргийг бол тендерт оролцогч буюу гэрээлэгч талд нь үүргэжүүлж өгсөн байгаа. Тэгэхээр одоо яг хуулийн өөрчлөлтийн дагуу бол компанид ирдэг яг энэ тохиолдол дээр бол ачаалал маань 70% буурна гэсэн тооцоолт байгаа. Ха 33% нь гүйцэтгэлийн баталгаа байршуулж иж санхүүжүүлэх дүнгийн тий. Тий. Тэгэхээр зарим төслүүдийн хувьд санхүүжих дүнгээсээ өндөр хэмжээгээр гүйцэтгэлийн баталгаа байршуулах ийм тохиолдол ч гэсэн бас гараад байгаа. Тэгэ энийг одоо аж ахуй нэгжүүдэд хүндрэлтэй байлыг нь эргэж хараад ийм өөрчлөлтийг оруулж байгаа. За хуулийн 7-гийн штрих 1-д сумын төсвөөр хэрэгжүүлэх 20 сая хүртэлх ажлыг иргэдийн бүлгэр гүйцэтгүүлэх эрхтэй байгаа. Тэгээ иргэд холбогдох журмынхаа дагуу бүлэг байгуулад тэгээд суманда энэ бүтээн байгуулалтын ажлыг хийх ёстой. За Бодмааны Могийн Батэрд. За цагаан хүүгийн эдэр утгач. 1 минут тодруулъя. За миний тэр зургтай холбоотой юм дээр хариулсангүүдээ зүгээр яг нь зургтай холбоотой алуу асуудлууд үүсэд байдгаа. Тэр нэг маягийн зургтай бол хаана хаанаа ламр байгаа. Одоо жишээ нэгэн бодлогын байнгын хорон дээрээс ахмад насны хуулийн хэрэгжилтэн дээр анхаарах ажлын хэсэг гарсан. Тэрэн дээр тэр геронтологийн төв гэж одоо 10 жил болж байгаа барилга байлаа. Ингээд яг ингээд ажлын хэсэг дээрээс яг энэ асуудлыг ингээд судлаад үзэхээр зураг төсвийн алдаанаас болоод энэ ажил өнөөдөр 10 жил сунжираад тэрнээс нь болоод Монголын ахмадууд өнөөдөр геронтологийн эмнэлэггүй байгаа юм биш. Тэр 2023 оны төсөв дээр энэ дээр ч гэсэн одоо геронтологийн төвийг бас
барих тал дээр анхаарах хэрэгтэй юм байна. Тэр зургийн алдаа юм нэг нь эртхэн гаргамаар юм байна. Тэгэхээр зурган дээр иймэрхүү байдлаар алдаа гаргаад 10 жил болгоод тэр жил болгон үн нь өсөөд өнөөдөр дийлэхэд хэцүү үнний дүнтэй юмнууд гараад байгаа учраас зурган дээр онцгой анхаарач гэж ингэж хэлчих. А тэр бүлгээр ажилуулдаг ажил дээр 20 саяар бол одоо зүгээр нэг худалдаа авалт мавлт хийх юмнууд байхаас биш, яг одоо шавар шахой нийлүүлэлт хийждэг ажил ховор байгаа юм а. Тэгэхээр энийг нэг 50-аас 70 сая төгрөг рүү хөрөгчих юм бол сумдын олон залуучууд ажилтаа болгоно. Тэгэхээр шинчилсэн найруулга дээр энэ талыг анхаарах. Асан бодгоны бүгэн батрд нэг шүү. За баярлаа. Би нэг 2-3 асуулт тавиад ирэх ёо.